хатавыг бүгд найрамдах хятад ард улсад амьдсан хэвчлэн хийж байна. Тэрээр өчигдөр хятад улсын Сичуан мужид ажиллан хятад улсын баруун бүсийн олон улсын 14 дахь чуулганд оролцлоо. Энэ талаар манай сурагчлагч Бямсүрэн Баатар Гунар дэлгэрэнгүй мэдээлэх болно. Ерөнхий сайдын бүгд найрамд хятад ард улсад хийх албан ёсны альчлалын үеэр хоёр улсын стратегийн дүрмслэлийн дунд олон урт хугацааны хөтөлбөрт гарын үсэг зурх учиртай. Өчигдөр хэлсэн альчлалынхаа эхний өдөр Монгол улсын ерөнхий сайд тус улсын Сичуан мужид зохион байгуулагдаж байгаа хятад улсын баруун бүсийн олон улсын чуулга уулзалтанд өргөдөө очисон юм а. Бүс нутгийн чанартай болж өргөдсөн энэ үйл ажиллагаанда жил бүр гадаадын төр засгийн нэг тэргүүнийг өрж оролцуулдаг уламжлалтай юм байна. Монгол улс өргөн уудам нутагтай байгалийн хөдөл байдлаа эдийн засгийн сүлийн жилдүүдэд эрчимтэй хөгжиж байгаа бизнесийн боломжоор дүүрэн орох юм аа. Монгол орон уудамхаа төлөвгүй хөнгөн үйлдвэрийн салбараар та бүхний өмнө өргөж нээлттэй байж энэхүү боломжийг эрчимтэй техник технологиор нийлүүлэн өндөр амжилттай үр дүнтэй үйлчлэлтэй байна. Хадагтай байгаа. Энэхүү чуулганаар улс төрийн хамтын ажиллагааны шинэ өсөлтийг бий болгож, баруун бүсийн төдийгүй олон улсын хэмжээнд шинэ боломж нээсэн, шинэ эрчилжээ, шинэ хөгжлийг хүрсэн арга хэмжээ болгох найдвараа. Хятад улс сүүлийн жилүүдэд хөгжлийнхаа бодлогыг хүн ам цөөнтэй хөгжлөөр хоцрогдож байгаа баруун чиглэл рүү хандуулж хөрөнгө оруулалтыг түлхүү хийх болсон нь тус улсын баруун бүс нутгтай 40,000 гаруй километрээр холбогддог манай улсын хувьд давуу талыг авчрах боломжтой гэж судлаачид үзэж байна. Хятад улс бол энэ бүсүүд нээлттэй болгох, шинтгэл нээлттэй болгохын шинэ хоёр дахь үе шатыг бол энэ зах хязгаар бүс нутгууд хөрш орнуудтайгаа залгаа нутгуудаар хөгжүүлж байгаа. Ийм ч бас энэ баруун бүсийг баруун өнөд бүсийг хөгжүүлж байгаа энэ байдал бол одоо хятадын шинэ нээлттэй бодлоготой танилцах бас нэг боломж олгож байна. Ер нь бол Монгол улс бол энэ гадаад бодлого ялангуяа гадаад худалдаагаа тээвэр логистикийг хөгжүүлэхийн тулд хаашаа явуул зохимжтой гэдэг энийг талаар харж байна. Тийм ч бас хятадын баруун ташаага ямар бодлого явж байна? Баруун тал одоо энэдхийг Пакистан, Зүүнд Азийн орнууд баруун Азийн орнуудтай хэрхэн харилцаж байгаа байдгийг бид нэр бас нэггээр танилцсан. Яванда магадгүй Монголоос энэтхэг Пакистанаар дамжаад тэр тийшгээ төмөр зам явчих ч юм уу. Ийм боломж ч байна. Худалдаа, хөрөнгө оруулалт энэ бүх боломжийг бол судлах зорилготой явж ийн л та. Альчлын ихэнд ерөнхий сайд Алтан хуягт Сичуан мужийн дараг Вэй Хун бараалхлаа. Хятадын 12 муж болон Шинжааны засгийн газар хамтран жил бүр зохион байгуулдаг баруун бүс нутгийн үзэсгэлэн Хятад ба олон улс хоорондын хамтын ажиллагааны нэгдэл за нөгөө төгөр манай улсын гадагшаа нээж байгаа том цонх юм а гэж мужийн дараг Вэй Хун хэллээ. Сичуан муж Монгол улс хоорондын хамтын ажиллагаа хөрөнгө оруулалтыг өргөдөхөд дэмжлэг хүсэж байгааг мужийн дараг уулзалтын үеэр тэмдэглэлээ. За түүнчлэн 2008 онд тус мужид тохиолдсон газар хөдлөлтийн үед хүмүүнлэгийн тасламж үзүүлж мөн гамшиг төрцөн 60 хүүхдийг эх орондоо урьж амраасанд мужийн ард иргэдийнхээ нэрийн өмнөөс гүн талархал дэвшүүлсэн юм а.